Сэрэдэг бит хоёр хутгах сэрэ шиг дотор шатн тилэтик санах толон төсн тэрэтик чамтай байсан бол би эрхлэх чамтай байсан бол би эрэлхэг гараад гүхий хүснэ нэмлгээс яагаад гэдгийг хилээдэг хамгийн үнэтэй чиминий нэг нэг танад хүрсэж хүсэл тэг тэг хариу хүлээ бичж байна цэг цэг хайртай л юм бол хамтаа амьдэр эсвэл үх гэж хэлэн чи нүрэ дарсан хаалганы зүг чи чадахгүй ганцхан зүйл би нараас чинь бүх тэс чадхаргүй хөвдөж жан чиний жаргасан хүн би ч хамтартай би ч хамтартай арилгаад үхсэн бүх чи чин зүсэн ингээртэ одоо чи алтхаса хизээч битгий зүрхшээж бай гжилдэг байснаа би одооч сандаггүй бид суухгүй гэхдээ бид бас салахгүй хамт байж байж л би нэ санахгүй миний хайртай бүсгүй ертөнцийн зүг мэддэггүй түнтэйгээ байхын тулд би юуч боддоггүй үргэл сандаг болохоор очихдоо би уддаггүй надтай байхдаа тэр нүрээ боддоггүй хайр тутгаар бүсгүй хүн аяндаа халамж үгүйлдэг эмэгтэй хүн энгийн үгүй тийм эсрэг үйлдэлхийн бусдаг шалхангүй хайрлбал эрсдэл үрдгэлдэ гэвч бусдаас ирсэн хайраас миний сэтгэл зүйдэлтэй чамаг дотроо төсөөлж явсан болохоос биш үнэндээ чиний дотроо төсөөлөөгүй наалдаг үсэгдэг мэдхгүй насаа дуустал амьдарч чадахгүйгээ мэдэж байна би өгсөн хайраа дуустал амьдарч чадахгүйгээ санах толон төсн тэрэтик санах толон төсн тэрэтик санах толон төсн тэрэтик